Сайн байцгаана уу Муба ТV-гийн хүндэт эрхэм үзэгчдээ. Өвлийн загасчлалаар иргэн та бүхэнтэй уулзч байгаадаа баяртай байна. Энэ удаад хагас бүтсэн сайн өдрийг өгийн нурд хэрхэн загасчилж өнгөрүүлснээ бичлэг болгон орууллаа. Зуны загасчлалын өмнө хийсэн бичлэгүүдтэй харьцуулбал илүү үзэгчдтэйгээ харилцсан, аяллаа бүтцээ танилцуулсан бичлэг боллоо. Одоо илүү юм нуршилгүйгээр бичлэгтэн орцгоё. Муба ТV-д тав морил. За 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 өглөөний минь Муба ТV эргээ ирлээ. Өнөөдөр өвлийн загасчлал маань тэгээ нав хүлээсэн байлаа. Маа найз анар загсан тавьж л байна да. Үн чи 100 тавьжсэн. Өвл. Өвл явж байгааг. За одоо тийм Анх учраас өвлийн загасчил хийж үзээгүй хүн зааж өгнө. Хамт сурцгаана. За баяртай. Аялдаа гарлаа. Тэр 22-ын товчооны Сиүгийн гадаа байна. За бит хоёр явж явж үеийн нурах кемпинд ирсэн. Анар сууж байна. Муба байна. Одоо бит хоёр юм идчихэд загсандаа гарна. Юм уу ирсэн бол. Одоо загсны хэрэгслүүдтэй танилцгаая. Их амархан анараа наашир андараа. Нүн чанд загсны хэрэгслэл чинь өгөх гэж шүү дээ. За, миний загсны хэрэгсэл амар амархан. Нэг цүнх ингээ болоо. Анар жоохон дали харагдаж шүү. Тал харагдаад шүү. Том Jerry юу шиг. Загсны хэрэгслэл их амархан заяа. Энэ дотор юу юу байна вэ гэхээр шүү дээ. Нөө юуны өрөм биш ээ. Өрөмний ир. Өрөмний ир байна. Өрөм маань эргүү болох юм бол өөрөөр ирлэн. Загсаа салах бол үгүй зүгээр л 3 ширхэг гэсэн үг. Аа зөв. Гурван төрөл биш. Нэг хин төрөл. Яг гоо энэ 130-ны диаметртэй өрөм 150 өрөм. Минийх 130. Энэ эрэлцэн өрөм. Шинэ шив шинэ өрөм биш. За за. Мөнгө хэмжээ. За тэнгуүтээ бэх. Бэх зүгээр хэрэг болж магадгүй. Аа тэгээ уурах. Энэ миний уурах заяа. Энэ чиний уурах заяа. Аа зөв. Чиний уурга урталтай юм армуу шиг бэлдцтэй. Энэ загасны хэрэгсэл амар амархан заяа. Ингээд нэг ширхэг юм уурга. Уурга. Тэнгүүтээ уурганыхаа үзүүрт зүүх юм армуу шиг байгааз. Тэгээд сатурк. Тэгээд энэ уртлын нөгөө нэг зөөлөн мэдрэхүйг мэдрэх ингэж туй уян юу гэх юм. Нэг тийм юм заяа. Тэгээд энэ дотор нь дамар байгаа гэсэн үг. Энэ дотор нь сатурка ингэ орчих. За тэгээ одоо энэ дотор хорхоо зүгээд тэгээ загас байна. Гэтэ одоо хоёлаа энийг солин сольж өгнө. Би энийг дургу. За энэ болохоор өрөмний ирээс солих хэрэг. А миний уураны дамар байна. За би тэгээ чамд энэ энийг хийж өгнө. Энэ яриа юм гоё. Арай гоё юм. Ийм уян үзэгчдэд харуулах хэрэгтэй. За тэнгүүтээ өөр юу вэ? Дахиад нэг ир байна. А өрөмний тэгээд чих байна. Энэ хугарч байгаа аюултай байгаад. Хугалж исэн түүхтэй хүн байвал комент зүйлдэгээрэй. За дөрвөн ширхэг гэртээ ирсэн байна. Нэг ширхэг чихтэй ирсэн байна. Энэ дотор миний марман шигнүүд байгаа. Бид л байгаа. Аа би өчтөр дөрвийг нэмж авсан. Тэгээд өөр нэг хэд байгаа. Би ингээ бүгдийг хийж зүгээр нэг дурын хайрцан дээр хийцээ. Өчтөр авсан дөрвөн марман шиг маань эднэр. Турч үзнэ тэг өнөөдөр. Тэгээд өөр надад байгаа марман шигнүүд гэх юм бол запас би нөгөө нэг өрөмнийхөө ирний шүрүүпнүүд авчирсан байгаа. Алуу болгочих магадгүй гээд. Тэгээд надад одоогоор ийм ийм марман шигнүүд байна. Үзэгчдээ юм харуулахгүй болохоор амар уурлаад байт. Тийм үү. Загнан бүр хөр. Чи ингээд загас бол хүн болоо байж чадна. Юм харуулаач. Тэгээд надад хайр заримдаа амар өгдөг. Тэгэж Надад бол загнуулахгүй нь бол тий загнуулахгүй тулд ингэж юм харуулж шít. товч өгөө тодорхой тий. Тийм товч өгөө тодорхой. За нэг иймэрхүү юм байдаг. Нэг нь 5000 байсан. Өчигдөр би дөрвөн ширхгийг 20 мянгаар авсан. Тэгээд энэ нь бүр ингээд томорчих юм бол бүр л үнэтэй болно гэсэн үг. За ингээд энэ мэдээллийг сайн өгч байгаа шүү дээ. За уурга байна. Уурганы үзүүрт дэгээ байна. Дэгээндээ нэг хорхоо зүүн. Тэр хорхоог нь би гол дээр очихоор харуулъя. За тэгээд нэг дамар байна. Дамрын дотор сатурк байна. Ялгаагүй тэгэл зуны уур юутай адилхан. За миний марвшны сонголт ийм байлаа. Манай найз болохоор ийм байлаа. Байдлаас нөхцөл байдлаас шалтгаалаад сайн муу байх юм бол өөрчлөнө. Арай том, арай жижигхэн, арай өөр өнгийн цагаан ч юм уу те. За хоёр уурга болсон. Энэ миний уурга, энэ манай найзын уурга. За дамар болсон. Одоо өрөм машин дотор байгаа өрөмдөг болчихно. Тэгэл цоолчин, загсаа барьчин, хоо мартахгүй болоо. Заах цавс. За. За. Бит хоёр бэлэн болсон. Хайрсан уу. Амар гоё шүү дээ. Уц уцнаа одоо яах вэ? За зөндөө хүн байна даа гэдэг чи. Хасаа өдөр аргагүй л дээ. За явсан. Цаг идэлж байна. Цаг энэ цаг болж байна. Сая сайхан юм өдөө авчлаа. Йоо. За тэгэл загсыг ч одоо барина да. Тийм ээ. Тийм дээ. Итгэлтэй байна да. Барина да. Чи ерөөсөө ингээд манига сайн багш гэж харуулахын тулд амар сайн барь шүү зөө. Хөө чи нөгөө малгай сандал Сандал өө. Буцаа сандал. сандал дээр суух мөсөн дээр суугаад хахаар даарна. Тийм тийм. Сандал марчжээ. Бид хоёр юмаа мартаа бүр авсан. хид орж гарав. За тэгээ үзэгчдээ өвлийн загасчлал инхүү эхэлж байна. Амжилттай загас барихын өрөөгөөд амжилт хүсээрэй. Тэндээ хүмүүс байна да. Тэнд бүр их хүмүүс хараа. Нандрын цаана. Өвлийн загасчлал даарахгүй л байхтай нэг болд юм дөө. Даарчих юм бол тэгэл дуусаа. Ерөөсөө дуусаа. Аа энэ нэг бүс зүгээгүй байна. Бүсээ зүгээгүй юм шүү уучлаарай. За одоо мөсөө цоолох чинь энд цоолно. Хүмүүс тэнд суусан байна. Ингээ ер нь сууцгаасан байна. За за ялгаа явах уу. Эхлээд нэг 10 20 минут суугаад үзье гэж шийдлээ. Одоо мөсөө цоолно. Ирээ ингээ бэлтцсэн. Ингээ угсраад. За мэ. Одоо мөсөө цоолох чи их ядаргаатай. Тийм энэ хий цоолж өгөөрэй жим явдаг. За тэгээ. Болно доо. Чи явуулчаад авнаа. За. Уурсан. Оо. Яа. Ядарч. Ядарч байна уу? Чиний хийх хаа болох. Аа яа. Тэгээ. Гадаа ёстой байна. Тийм ээ. Ёстой байна. Ингэ цогтой хүмүүсээ боломжтой барай. Тэгвэл энэ хараа би энд энэ хараа урагцсан. Харж байна. Урагцаар балаа. За, Яа. За наа. за болсон. Мөсөө унаач ихтэй. Хөлтгөө. Тэгвэл бэрэ бэрэ хөлтч. За сууя. Хоёр нүх бах тадахан зовлох байхаа. Моба. Миний ч бас влог шүү. За сайн байцгаана уу? Уба ТV. За ингээд загас өгч байна. Ой. Бэртэж шана. Татаас. Өө манай найз барьсан үе надаас ирүүлээд. Татаад татаад. Ийм хүнзгийсэн. Ийм хүнзгий штэ. Аа. За за. Аа. За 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 ёо ингээл загасч. Ойлгосон уу? Өө би барья одоо арайч тий. Өө ямар хурдан барьчих вэ? Хүн залгадах хийж зах. Өө гоё юу? Өө байна уу? За бид хоёр нөгөө нэг алгантай өөр газар ирлээ тий. Тэрнээс хойш бариагүй. Бариг. Тэгээ нүүж дахиж нэг газар ирээд бариагүй. 30-ад байна сонсол шүү дээ. Тийм суучлаа. За гэлж байна. Одоо баг наар царгалаа. Яанад. Цайлах үү дээ, цайлах үү. Ой загсал амар болоод идэв. Өвөл бүр мярах нэ дээ. Андрийн сэтгэл алдарсан гэсэн. Биш ээ, итгэл алдарсан. Харин Энэ миний хобби биш үү? За хичээнэ. гоё л туршлаа. Тийм. Хичээн тэ андаа. Хичээн үстэй. Чи хичээн. Битээ бууж өгөөрэй. Одоо хичээн. Уйлж. Хичээгээл зогсно. Арай хурдан зогсно. За. За амжилт амжилт. Бит хоёр тэгээд амжилт гаргахын төлөө бэрсэн шүү. Нэг бэрсэн. Манай алга нь явдаггүй хараа. Нэг юм нь. Явахгүй юм шүү энэ хараа. Энэ хараа. Жижиг. За яваарай. Ээ явдаггүй. Яваарай яваарай яваарай. Явах нь уу? Та уурлаа зөксөдөх юм. Энэ арай. За алган идэв зах. Яваарай. Юу ч чам хөлдөг хүмүүс. За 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 тэг явна үз. За хоёр дахь баригдсан шүү. Хоёр дахь баригдсан. Санийхыг утгад арай том байна гинэ. За маргаатах. Өө би камер унгааж болрох үү дээ. Нэрэ. Оо ангро. За баяртай. За илээ янда. Оо явдггүй. Явсангүй. За орой минь орой минь. Бид хоёр хэдэн загас ирлээ. Анар нөгөө төрүүлж барьдгаар нэг загсаа бариад би гүрийж гүрийж нэгийг арай ш нэг бариад тэгээ араас нь анар дараад машин жишээнд ороод хахаар нь би өстө нэр яалтчгүй нэг загас чинь нэр тэм болохоомороо өдөржин сууж иж 5 загас 5 тий 5 загас ирлээ. Гэтэ анарын загас хамгийн том нь. Миний хамгийн том. Би хоёр улаан нүдэн гурван алга нэрлээ. Нэг нь жижиг юм. Бусаас тавил тавих гэсэн чинь тавигддаггүй. Доошогоо нөө цоног руугаа орочоод доош нь нэг мөсөн цөмөлж гарахгүй тэгээд уучлаарай би авцсан шүү. За бид хоёр шилтэй хоолоо биш лавшаага биш гоймонгоо чанж идэхэр боллоо. Халуун ногоо гүү юма өглөөний цайндаа идсэн дээр явах гэж бодоод тэгээд одоо гоймондоо үхрийн жинхэнэ бах хийж идэнэ. Энэ аргыг мэддэг хүн ч байдаг бах, мэддэггүй хүн ч байдаг бах. Одоо эндээ усаа буслах чинь гоймонгоо чанаад үхрийн жинхэнэ баха халаачаад дээр нь хийн. Би та нартай харуулъя. Манай аав ингэж иддэг. Аав амар туртай. Оо санийхаагаа ингэж хагалах байсан биш. За би хагалчихъя. Тэр нөө жоохон ингэж бутлаа бутлаа. Тэгээ гоймонгоо болохоор харуулнаа. Нилээн daарлаа. Тэг бичлэг хийх гэсэн чинь нөгөө нэг өвүүлийн болохоор бичлэг хийх амар хэцүү юм аа. Батарей дуусчих гад. Гэтэ би бүр туршиж үзсэн ч хүү нөө загас барьж чадахгүй хөргөж залвал хэдэн цаг цагч болов. Би өдөр дөрөв мөрөв л гэж нэг барьсан баг тий. Дөрөвгээл тэр тэгэл тэрнээс хойш нэг хоёрыг бариад дараа нь хоёрыг бариад Тий. а гурыг дараа нь гуршид гурыг ирсэн. Э арайш нэг юм үзэж үзэж л барьлаа. Нүд мүд нэг хавцсан хүн даарсан да. Нус мус ингээ контролгүй гоож нэг мэдсэн чи андар намайг хараа гайхсан баг. Эвгүй хараад байхаар нь л анхаарсан чи харин нус гойцсон. За үхрийн жинсэн маха хийлээ. Ой. Хүмүүс таалагдах болов. Таалагдах бах тий. Гэтэ ер нь таалагдах уу? Таалагдах бах тий. Айгуу хөө хүмүүсээ таалаа. Таална суу. Өөр нэг тийм амар юу байгаа ш. Тийм. Бас нэг хож боломгүй хоёр юм байгаа ш. Үгүй энэ ч яг холдог л доо. Хүмүүс яг муухай холдог баяшаар гэх юм л. Айгуу тий. Би нэг юу яадаг гэсэн ш нөгөө нэг Амхаа тий. юм. Юу гэдэг нам юу гэдэг ш дээ гомоо. Юу гэдэг. Ролтон. Тий. Ролтон яг гомд нөгөө нэг хаацаа хийж иддэг ш. Юу хийж иддэг? Хаацаа хаацаа тацаа. Тийм тийм юм мэдгүй. Мэдгүй. Хүмүүс нийлээд ш. А тий юу. Тий. Я тэрнээс бол гайгүй юм байна. Монголын архуамын 10 10-ны нэг нь бол мэдтрийн мэддэг хаа. Мань тэгвэл ирсэн. Ер нь бол хүмүүс нь мэднэ гэж бодож байгаа. Тийм үү? Тий. Йоо. Мань бас нэг сах. Зөө зөө зөө. За одоо ингээд хөлөө хизээ юу гоё хөө? Одоо ичүү. Халмаа гоё. Тэгэл сайхан парк хэл буслах чи тий. Үсээд игж байгаа ахуулнаа. Би нөх өөрийнхөө үсэнд ач холбогдол өгдөггүй хүн л дээ тэгэхдээ. Баялаг байсан гэхдээ. Өчгөө. Үзээ биш. Харин тийм ийм гэсэн. За халуун ногоогоо хийсэн. Оо боже мой. Үзээ биш дээ. Тэр жоохон өрөөгөө гэрээ их үү? Гэрээ жоохон муухай л авч яв. За яах вэ тий. Нэг он хийжлээ. Нэг он бол сайхан цэвэрхэн цэвэрхэн л байхад юугүй байх бол хамаагүй. Тэр гоймонгоо идсэн. 13 ч. Хожигдсон шав шалдан гадаа нэг цаг зогсон. Тэгтээ хожигдсон яхаа да. Хийжсэн үү? Юу тоглох вэ? Юу тоглох вэ? Эний гэж модоо гаргах. Тий яах гэж үү? Би дараад сайхан халуун цай ууж ус туслаад. За хожигдсон яах юм бэ? Чи юм тоглох уу? Хоолн тоглох уу? Тэгэл А тий. хожсон хожсон хожсонд хоолойч боллоо. Yes. За амжилт амжилт. Хин ожихыг маргааш олж мэдцгээе. Влогийн төгсгөлд олж мэдцгээе. Өглөөний минт Моба ТV-гийн эрхэм мөндөд үзэгчтэй. Хоёр дахь өдөр эхэлсэн. Одоо сэрээд гяс гэрээ дулаалж аваад халааж аваад жоохон дулаацчаад гарч ирлээ. Эргэтэйгээ жоохон ойрхон цолчих шиг боллоо. Нэлээн гүйхэн байгаад. Нар манд чагаар харуулъя. Нар сайхан мандж байна. Энд нэг хүмүүс хонсон байна. Тэнд сайхан нэг ус хүмүүс ирсэн. За тэгээд барих баха. Барих баха гэж найдаж. Энд гэхдээ нэг 20 минут суугаа байхгүй бол хөдөлнө. Бэж тохирсон бит хоёр. За амжилт амжилт. Баригдалт байна уу? Баригдалт байна уу залуусаа? Нэ. Тэл баригдах байх яг. Тэгж тэр. Зүгээр төгс папарацци дэрж идэг нас үе. Одоо боллоо баяртай. Ёо ёо ёо. Машинтай ирж загас барьж байгаа уу гэж сууж гин. Доронтой тагнуул хийж гин. Хоёулаа бол зүгээр хажуугаар нь гарч тагнуул хийж гин. Хүн амтын загас барьсан үг бас нилээ ойрхон машинтай зүрж хараад байгаа шүү дээ. Байгаагийнх нь хажууд очиж сууж буугаад. Хүн болгол нэрэ байгаа бүх арга чарга хэмжиж хэрэгжилж ах шиг байна тий. Үшээ нарай дэнтний. Нэг Хоёул нэрэл энэ урдуур нь явсан ч одоо нэг биш хойгуур нь явсан ч урдуур нь яваад үзэх үү? Аа тийш юу. Тий. Тэр хойтлоор нь. Хөө. Яй түл. Ай. Дандаа энэ талаар нь байсан ч одоо нэг хойтлоор нь байж үзье. Би яах вэ? Манай анарт л нэгийг бариулчих та. Өчигдөр нэгийг л бирсэн. Өнөөдөр нь дахиад нэгийг бариулчихлаа. Аа юм тий. Баримаар л шүү дээ. Тий. Ганцхан загас. Ядаж ганцыг. Ууч тий. Ирсэн шүү. Дээшлүүлсэн чи орж ийн. Яваад яваад ёо ёо. Ганцыг. Аа, Бичлэг хийж байгаа. хийж байгаа. Өө жижиг алга. Ёо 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 яваад тий. За чи буугаа доошо яваарай. Тэнхтэд буухгүй. Буухгүй өчигдөр шиг. Явсан уу? Явлаа. Өчигдөр нэг загас нэг явахгүй. Баларсан ш. Нэг баригдсан ч одоо хоёр дахь нь байх л үү. И. Аа. Орж иш орж ин орж ин орж ин. Анд миний хэр нэг сууж үзэх үү? Манийха уургыг бариад энд нэг хэсэг суугаадах. За. За. Ээ дахиад хөөрөх юм жижиг. Арай болж ин тий. Зайлын хүрэж манийха уургыг бариад нэг суугаадах. Энд энд яг олчих шиг боллоо мэн. Жена хогоо идэ ёо. Хай. Хүсэн би. Би загас барахыг би амар хүсэн би. Загас барихыг хүссэн би. За загаснуудаа хүсээд байгаа шүү. Загас барихыг хүссэн. Хүрээсэн. Гэтэл загас загас. Бид л загас баригдаагүй. За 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 загслал энэ хүрээд дуслаа. 2 хоногийн дотор би 7-г барилав. Тий. Чи долоог. Манай найз нэгийг хамгийн анх бариад тэгээд тэрнээс хойш барьсангүй. Яг хөө зүгээр нэг ганцыг барьсан ч гэсэн гурван хэмжээтэй том байсан. Итгэл найдвар нь алдарсан гэсэн. Өчтөр өчтөр бүр өдөр айл хэдэд нийтлсэн. За өвлийн загслал анхлан сонирхоочгүй зүг гинт байдсан чи хийсэн чи ямар хуу юм бэ? Оо янз юм биш. Зунтайгаа харьцуулахад Зунтайгаа харьцуулахад яг хоо жоохон хүүт юм байна. зун нь илүү гоё нэ. Тийм зун нь болохоор яаж нэг шилгээ сууж чадсан гоё шүү дээ. Тий. Дарахгүй. Дарахгүй. Гоё шалтан нүцгэн наран шарагдаад. Наран шарагдана. Тэгээд уурга шидэн ядаж. Энэ бол зүгээр Хөдөлгөөн төв. Тий, тий. Энд чи яа дараа л суугаад болохоор жоох хэцүү. Суугаал. Тэг өнөөдөр их гоё нөө. Өвтөн. За гэтээ бас гоё л үлч тий. Тийм гоё л. Хасан бүтсэн юм. За за тэгээд өгийн нүр их хүнтэй байд юм байна. Харал. Өгийн нүр чи ерөөсөө зөндөө хүн байд. Одоо энэ дэлхийд ингээд нэг нэг ирээл. Ингээ 3 Яг машин хүмүүс амар шавчуу. Гэтэ 6 7 8 9 цаад эргээрээ тий. Тэндэг хүмүүс юм болов. Яг хөхтэй хагасаа бүтсэн нэр л ийм их байд ингэнэ. Сайн нөгөө кампинг ах тэгж хэлж. Аргагүй л дээ аргагүй. За тэгээд Муба ТV-гийн өвлийн загслын эхлэл нэг иймэрхүү боллоо. Сансныг бодоход айгүй гоё болоог байж магадгүй. Уучлаарай. Гэтэ ямар ч тач өөрөө голж хэлэхгүй бичлэгнүүдээ аятайхан болгоод оруулнаа. За за харих уу. За баяртай. Муба ТV-тэй хамт байсан баярлаа. Цааш цааш та үзээд subscribe дараад, лайк дараад, share хийх битгий мартаарай. Баяртай.